Инквизитор. Энэ за орж иж байгаа хууль бол маш яралтай ингээд сайхан засаад ороод ирж байгаа нь сайшаалтай байна. Энэ дээр энэ хүүхэд гэр бүлийн хүч хэрэгэлтэй холбоотой асуудал ч алга харагдаад байна. Ер нь бол одоо жишээ нь бид нэр мэдж байгаа шүү дээ, энэ хөгжингүй орнуудад Америк, Япон одоо хаач байдгийн өөрсдөө бид нар ярьж байгаа шүү, хүүхдүүдэд хэлэх үгүй болчлоо гэдэг. Нэг жоохон цагийн чахаар цэцэрлэгийн багш нь дуудаад эсвэл 911 дуудчлаа эдэр гэдэг шүү дээ. Тэгээд нөгөө хүүхдэд хэлэх үгүй болчлоо эдэр гэдэг шиг энэ гэр бүлийн хүч хэрхийлийн хүрээнд хүүхдүүдийг, эмэгтэйчүүдийг, эхчүүдийг энэ хүч хэрхийлдэг энэ юм дээр нь ямар шаарга хэмжээ авах юм. Энэ чинь бас нэг хэлбэр нь явж байгаа шүү дээ. Эн чи ерөөсө харагдахгүй байгаа. Ер нь нийгэм даяараа бол энийг ерөөхдөө бид нар мэдээд идэг. За тэр тусмаа энэ нөгөө нэг багийн дарга, хорон дарга нар чинь энийг ерөөхдөө мэдээд идэг. Нэг удаа баривчлагаа хийгээд идэг. Тэгээ буцаагаад авчирдаг, нөгөөх нь улам занал хийлээд улам одоо дарамтлаад хүчэр хийлээд идэг. Ийм асуудал дээр нь яах юм бэ? Бид нар одоо энийг мэдээл яваад идэг, мэдээл яваад идэг. Тэгээ цаашгаа өөксүүлээ, тэгээ нэг өдөр л нэг хүн амны хэрэг гараал нэг хүчэр хийлэл гараал явчихдаг шүү дээ. Энийг одоо гаргаж ирэхгүй мө гэсэн нэг асуудал байна. Хоёрдугаар нөгөө сайн нийгэмээр нэлээд талцаж ярилаа л да. Энэ хэрвээ жоохон юм уучих юм бол тэгээд ерөөсөө шууд баримтлагад таад ингээд явчих юм байна гээд ял аваад явах юм байна гээд. За ер нь яг зөвхөн энэ салбар дээр ажиллаж ясны хувьд бол яг одоо харьх уусан үедээ одоо жалуу барих асуудал дээр нэлээд хатуу байж байгаа бид нар эн чинь одоо 2013-4 оноос эхлээд ер нь бол гайг болсон шүү дээ. Яг тэгэхээр шууд ирхэн асаад явцсан байхгүй. Тэгэн гол ирэх нь авсан хассан нөгөө нэг 30 хоногийн одоо юг дүүлээ барилцлагач хүлээ хийгээд өдр ингээд явган готл юмсо огцсон өөрчлөсөн ш тэр үртэл бид нар бүр арга хэмжээ авах гээд одоо барахгүй л явсан. Ер нь одоо замын цагдаа төгснө арга хэмжээ аваад исэн яваад исэн. Тийм болохоор энэ тал дээр ялын бодлого дээр одоо жишээ жолоо барихдаг асуудал дээр болоод жишээ миний хувьд бол яг салбарт ажиллаж байгаа хүмүүс бол дэмжиж байгаа маа. Гэхдээ нэг жоохон асуудал байна. Одоо жишээ хөдөө айрга уучаа тавьчих байгаа малчтай яах вэ? Бүгдийг аваачаад одоо шууд суулгаад авах уу гэж. Тэгэхээр энэ дотор нэг зүйл харагдаад ах юм. Согтууруулах үед жолоо барьсан эсвэл хөнгөн гэмт хэрэг одоо би организмд хөнгөн гэмт хэрэг үүлдсэн гэсэн нэг юм учруулсан гэсэн юм хоёр зүйл байгаад ах юм. Тэгэхээр ерөөсөө миний санаа бол за нэг удаа байх юм уу ууцсан байх юм бол энд нь шууд торгуулийн арга хэмжээ авдаг. Хөнгөн гэмт хэрэг одоо учруулсан гэж явал дараагийнхаа арга хэмжээ л Зоостой тэр 6 сараас хэдэн сар 1 жил болдгоо юм ирэхэ асуулдагч байд юм уу? Эсвэл ирэх асгаас нь эхлэх лээ. Ингээд энэ тэр зүгээр одоо хөдөөхээр явж байгаа нэг цагдаа дайрлаад арг ууцсан явж байгаад мэдээж тэр арг ууцсан жолооны ард суух ёсгүй байхгүй да. Тэр аргаас жишээ нь хэд гардыг тэрийг бас нэг тодорхойлох хэрэгтэй байд. Тэгээ нэг жоохон амсчаад явж байгаа хөдөөхөөч үү хаан шүд явж байгаа нэг одоо цагдаа дайрлаад тэгээ тэр чигээрээ том арга хэмжээнд орох юм уу яах юм гэдэг нэг шатал байх хэрэгтэй юм шиг харагдаад. Тэгжээж бид нар шаш шатанд нь энэний чинь өөрөө сайжруулаад чангаруулаад ингээд явах арга хэмжээ одоо цааш цааштай болох хөл яран хэмжээ авах хэрэгтэй. Ер нь бол яг жолоо барих үедээ хүн гэмт хэрэг үүлдсэн үү, хөнгөн гэмт хэрэг үүлдсэн үү эсвэл яг зүгээр одоо жолоо барихтаа арх ууцсан цогтруулах хундаа хэрэгсэн үү гэдэг энэ гурван ангиллоо оруулах яасан юм бэ гэсэн ийм санд байгаа. Энд дэр нэг хариулт өгөөч. Тэр бусад зүйлүүд нь бол ерөөхдөө бол олон л зүйл байна л да. Энд бол торгуулийн асуудлууд байх шиг байна. Тий. Эндээр нэг тодруулж өгөөч. Баярлалаа. За, Батбуурын энэ хоёр сайдруулна. За, өнгөрсөн 7 хоногийн нэг даваа гарагт бол би хоёр намын бүлэгт бас танилцуулсан. За, ингээд 3 дахь өдрийн засгийн газрын хурлаанаар хилцээд энэ согтууруулын хэмжээн дээр бусад улс орны хууль тогтоомжид байгаа бас доод хэмжээг тавьж өгөх хэрэгтэй байна гэдэг асуудал яригадаад ингээд доод хэмжээ тавьжсан байдлаар орж ирж байгаа. За, бусад улс орнд бол энэ цусан гарч байгаа 0.5 промил гэдгээр ихэнх улс орнуудын юм хэмжээ тавьдсан байна. За, энэ 0.5 промил гэдэг нь 100 грамм цагаан арх эсвэл 200 грамм вино шампансаг эсвэл эмэгтэй хүний тухайд 330 грамм пив эрэгтэй хүний тухайд 0.5 литр пив уувал гардаг хэмжээ байгаа. Өөрөөр хэлбэл саяны миний хэлсэн энэ хэмжээнээс дээшлүүл асуудал дарах нь байна л гэсэн үг. Гэмт хэрэгтэн болох нь байшгүй л гэдэг ийм хэмжээ. Тэгэхээр би бол одоо яг айргийн градусыг бас сайн мэдэхгүй байна. Одоо булганы айрг бол бас нэлээд
намрын хайр гэдэг бол ер нь чанга байдаг шиг л. Би нөгөө өөрөө бас хэрэглэж та сайн хэлэх багт одоо булганыхан бол ер нь нэлээ хорой зэрдл орхол байдалтай л бол ер нь болий л гэж байгаа юм. Тэг. Энэ тэр хэрэгсэл жолоодтгал бол гэж байгаа. Яагаад тэгэхээр энэ таны асуудал биш. Таны эрх чөлөөний асуудал шүү дээ. Бусад хүний эрүүл мэнд аюулгүй байдал хохирол учруулчих гэж байнаад гэж үзэж байгаа байхгүй юу? А таны хэлсэн ямар нэгэн бусдад хохирол учруулаагүй үйлдэл бол саяны хэмжээгээр гэмт хэрэг болно. А ингээд согтуугаар тэврийн хэрэгсэл жолоодод бусдын бие махбод хөнгөн гэмтэл учруулах, хүн дэвтэр гэмтэл учруулах, хүнд гэмтэл учруулах. За энэ үйлдэл улмаас бусдын аймнаас хохирох, нэгээс дээш хүний аймнаас хохирох гэсэн ийм таван шатлалтайгаар ялын бодлогонд чангарч явна. За мөн тэврийн хэрэгсэл жолоодох эрхийг хасах нь мөн саяны таван шатлалаар бас чангарч явна. Тухайлбал согтуугаар тэврийн хэрэгсэл жолоодсны улмаас бусдын аймнаас хохирох юм бол тухайн одоо хүний тэврийн хэрэгсэл жолоодох эрхийг бүх насаар нь хязгаарлана. Хүнд гэмтэл учруулбал 5-8 жилийн хугацаагаар жолоодох эрхийг нэмж хасна гэсэн ийм шатлалтай байдлаар холбогдох хуулийн төслийг одоо оруулж ирсэн байгаа. Мэдээж одоо бид бол бас бодож үзсэн юм а. Хөдөө орон нутгийн тухайд, хот суурин газрын тухайд энэ ял шийтгэлийн бодлогыг одоо ялгамжтай зохицуулах болох уугүй юу гэж. Гэтэл хууль бол тэгж гарддаг. Хууль бол одоо Монгол улсын хууль гэж л гарна. Монгол улсын хууль бол хөдөө юм уу хот байхаас үл хамаарч яг адилхан үйлчлэнэ. Ийм асуудал бол байдаг. Манайх бол нэгдмэл улс байдаг. Тийм учраас ер нь энэ асуудал дээр бол ер нь эвлэрэхгүй байя. Энэ буруу зуршлаа одоо дээрээсээ эхлээд үлгэрлээд ер нь манлаалаад явъя. Яагаад тэгэхээр энэний хохирогчт нь одоо хүн хөөхтүүд байна гэдгийг л одоо хэлээд байгаа. Би ч гэсэн өөрөө энэ за нэг ч яриад явах та одоо өөрөө ч явах хэрэг болохгүй. За